Сайн уу? Саха систем үү? Саха. Амар сайхан уу? Эзнээсээ илүү гутал нь ядраад ингээ хоёр тийш хараад энийг байж байгаа гэнэ. Аа, сайхан уу? Амар байна уу? Амар байна. Миний хүч одоо морж шилтэн шүү дээ. Энэ жил нь орж байгаа шүү дээ. Энэ морж хорс шилтэн шүү дээ чи. Тийм, миний өгийн 13-ны жил орж байгаа. Даасан өндөр. За, амар байна уу? Сайхан сайхан уу, миний хүн? За. Амар байна уу? Цааш энд сайхан шинэлж гинөө миний хөө. Миний өгийн жил нь орж байгаа, миний хүү эрүүл энх аз жаргалаар дүүрэн од хямартаа сансан бүхэн бүтсэн сайхан жил болох болтугай. За. За, гашуух байна. Ваа яа яа яа. Амар байна. Амар байна уу? Алло, ная. Цааш энд сайхан шинэлж гин үү? Миний өө чи энэ жил агаагийн жил нь орж байгаа тий. Миний өвгийн жил нь 2 жилийн дараа орно, тийм ээ. Бүгдээрээ сайхан шинэлнэ. Одоо ээж аавтайгаа золгочоо тий. Бүгдээрээ. Яа. Хойшоо явна. Гурван айлаар орно. Наашаа федерал байд ирээ дахиад гурван айлаар орно. Энэ жил өргөн дэлгэр сайхан золголт хийхээр бид түрүү гэрээсээ гарах гэж байна. Хасууха ахтай очиж золго. Амар байна уу? Саха систем үү? Саха саха. За, хасууха хэт хоёрын хийсэн гүрмэл идээ бэлэн болоод ширээгээ чимсэн байна. Өвчүүний махаа чаналаа, маш гоё зөөлхөн болсон. За, биднээс золгох гээд Bellevue downtown-д орж ирж байна да. Өнөөдөр хэдэн айлар хаана явах вэ? 5-6 айлын төлөвлөгөө байна. Тэгээ хамгийн өндөр настан ургалдаа ахындаа очиж золгохоо. Хамгийн түрүүнд явж чинь дараагийнхаа аав ээж рүү. За, бид дөрөв сар шинийн нэгний хамгийн эхний золгох айлдаа. Can I check the bridge? Can I check the bridge? Can I check? Can I check the bridge? За тийм. 319. Би хэн гурвалдаах 319. За, Богийн энэ жил Дансрангийн аймгаар энэ гоё алтан шаргал дээлээр гоёсон байна. Манай ширээ. Амар байна уу? Амар байна уу? Би дээлээ хараа. Гоё байна. Жинхэнэ Монгол залуу. Монгол сайхан ир зогсож байхад 319 3 давхарлаа. За, ээж хоёр яваарай. За. Амар байна уу? Сайхан уу? Боги боги над гэрлээ асууч. Сайхан сайхан уу? Сар шинээр сайхан шинэлөө. Сайхан. Оо, сайхан орлоо, сайхан. За, манай Бовигийн маань ширэгийн маань гэр бүлийн Оо, баяртай. сайхан. Сайхан шинэлж байна. Ямар сайхан болсон залуучууд вэ? Амар сайн уу? Сар шинээр Сайхан шинэлөө. Ямар том бол? Өстө удацсан биз дээ. Өмнө бүрээ том болоо. Амар байна уу? 2 жилийн дараа зураг. Миний дээд мэдийг өмсөв. Ямар Яна. Хасгүй арай чи өөр гэвэ. Хоёр хэдэн насны зөрүүтэй бэ? Хоёр нас. Нарайн анатай золгоо. Нарайн ана суух юм зогссон. Нарай сууй сууй. Сайн уу гэнэ. Аа, тэгээ нарай нарайтайгаа золгож байгаад ингээ бичнэ. За. За. Боги дүү юм уу нараа хичээс? Сайхан шинэлж. Надаас дүү штэ. Тийм штэ. Бид хоёр ч хэцүү. Бид нар Амар байна уу? Okay, Bella. Амар байна уу? Oh, I got more stuff in the truck. Харагдаад идэв. Миний хүн нэр ноцолдог үү? Ноцолдсон штэ. Өө. Та нарыг хүрэлцэн ирсэн баярлалаа. Та нартай энэ сардаа, энэ жилдээ эрүүл энх байж сайн сайхан амьдраарай. Өдөр болгон өдөрч, өлзийн үеийн цаг дэлгэрч, сар болгон сайжирч, сайн буян оршиж явах болтугай гэдгийг өөд нүүргэн дэлгэрье. Барья та. За, ерөөл одоо шээ. Хайраа дотор бидний хайрыг ивээ гэж өрөөе. Ханы олог өнөг хантайгаа хүчрэж өрөөе. Үрийн заяа гуйж байгаа үртэй болгож ерөөе. Үнсэж хайрлах гэр бүлийг улам батжигж ерөөе. Өвдөж шалах нэгнийг эрүүл болгож ерөөе. Эд мөнгөөр дутуу нэгнийг элэг дүүрэн гэж ерөөе. Уншсаа үл ойлгочдыг гэгээргэж ерөөе. Уйлж байгаа нэгнийг инээгэж ерөөе. Уйдж байгаа нэгнийг хөглөдөг гэж ерөөе. Улс сайхан Монголоо өөдлөг гэж ерөөе. Уудам минь дэлхийг амгалан бай гэж ерөөе. За. Гургалдаа гуай Цэнд эгчийндээ өргөн дэлгэр сайхан золголт хийлээ. Та хоёр минь эрүүл энх урт удаан наслах болтугай. За ингээ бид дөрөв нь хоёр дахь золголтоо хийхээр найз Зулаагийнх руугаа Бэлвв явж байна. Мөнхөө эгчийндээ золгохоор ирж байна. Өөх эдгээр зочин гийч их байна даа. Тэргүүн байрандаа яваарай. Зулаа айнагийн гадаа бүр черри трee цэцэглэж штэ. За бид хэд мөнхөө эгчийндээ сайхан шинэллээ. Одоо федерал явна. I got money Аа. and chocolate. Dubai chocolate. Зулаа айна Дубай chocolate гэж. За ингээд шинэлгээ маань үргэлжилж байна даа. Өнөөдөр ч та нар гараад цас ороод бороо ороо шамбарга тавиад тэгээд л байгалийн Дөрвөн улирал үзээ явж байна. Байгалийн бүх гайхамшигыг харж байна даа. Мөнхөө эгчийндээ сайхан золголт хийчээд одоо бид нар федерал руу Жануу ахын руу явж байна. За Жануу ахын даа олон сайхан найзуудтайгаа золголт хийгээд гарч ирж байна. Одоо Байна. Алтаа сутагийн очиж золголт хийнэ. And then after that, who? Дараа нь Мөөгийн ах Сүүягчинд очиж золголт хийнэ. And then after that, Гэр лүүгээ явна даа. Aw. Ха? Оо, тийм биш. What is that? Бид дөрөв It looks like золголтоо өргөн дэлгэр хийсээр явнаа. Өнөөдөртөө багтаад ингээд 5 юм уу 6 айлаар л орчвол их зүгээр байна даа. За Ганцорог ахын тэр чинь. За Ганцорог ах Алимаа эгчийндээ өргөн дэлгэр сайхан золголт хийгээд одоо Мөөгийн ах Сүүе эгч рүүгээ явж байна. Ойрхон Федерал эдээ болохоор хоорондоо их ойрхон ойрхон. Мөөгийн ах ийшээ нэг 10 минут л явах байх. За өнөөдрийн сүүлийн айлдаа ирж байна. Мөөгийн ах Сүүе эгчинд ирж. За орой. Оо за Мөөгийн ах Сүүе эгчиндээ өргөн дэлгэр цагаан сар тэмдэглээд малгайгаа ирээд болдгоо. Тэгсэн чинь тоглоомон дотор хийцэн байх гинэ. Ее, Эдна чи тоглоомон дотор хайрцан дотор хийцэн мэн гэж штэ. Oh. Тий? Бүгдээрээ сайхан амраарай. Night night. Удахгүй баяртай уулзъя. Шинийн нэгний золголт маш сайхан өргөн дэлгэр уулзаа хүмүүстэйгээ. Удаж амрах нь яа. За, ширийг сая асуу яаж шалгалаа? Ойрч хүрч. Оо, сая хасуу гараад ирсэн чинь энэгээр ширийг алхуулаад. Намайг алах зураас дагуулж алхуулаад буцаж алхуулаад за чи болох юм байна гайгүй. Гайгүй. За бид дөрөв гэртээ ирлээ. Өглөө 10 цагтаа уралдаанд гарсан хүмүүс орой 11 18 гэртээ ирж байна. Энэ залуу харж байна. Энэ юу болсон? Thank you honey. Машин барьж өгсөнд баярлалаа. Ээж өнөөдөр жингээл машин барьлаа даа. Sorry. Ээж хоёр цагаан сар ямар болсон энэ жил? Guys. Үнэхээр гоё цагаан сар боллоо те. Та тэр арай дүүрэн битүү бэлэг тэрийг үзтээ. Харин за л дүүрлэг гэртээ ор. Машины багаажинд багтахгүй их бэлэгтэй байна гэж манай хоёр тэгж. Энэ машины багаажинд багтахгүй. Нэг өдөр өгч хамраа тий. Машины багаажинд багтахгүй л ийм их бэлэгтэй ирсэн байна. Хүү тэгээ сая ааваа харав хоёр гараараа дүүрэн бэлэг аваа явсан. Энд дахиад зөндөө бэлэг үлдсэн. Энэ жил чинь бүр алт мөнгө их хураагаад зүгээр. Ваа яа яа яа. Ямар их бэлэг вэ те чихөө. Оо наа чинь бас нэг уут бэлэг биш үү чи. Гутлын эзэн хэн бэ? Ширээсээ юу гэнэ ааны? Эзнээсээ илүү гутал нь ядарсан. Эзнээсээ илүү гутал нь ядраад ингээ хоёр тийш хараад энийг байж байгаа гинэ. Инээдтэй бэ. Юм аа ингээд аюу хорон өмсдөг гэсэн. Аягүй том юм булчинтай. Гутлных нь юу түрэн багтдаг ямар гутал аваад. Тэгээ ээж манай муу ээж ингээд арын ингээд оёод өргөн болгоод. Тэгдэг байж л. Бүгдээрээ сайхан амраарай. Night night. I got Dubai chocolate. Баяртай уулзъя. Маргааш өглөө харуулах юм найзуудаа. What? Маргааш өглөө. I'll post a TikTok. За тий хасуу ингээд тайллаа хасуу. Би аавынхаа ингээд энэ товчийг тайлж өгдөг. Чи тайлж. За минийхөө. Миний аавд тайл гэж. Өө тий доор нь дээр арай хороомоо тайлаа хийцэн тий миний. Тайлж. Аль ээж ингээд. Аавынхаа товчийг ингээд тайлдаг байсан. Чадах Миний хөө чадах наа чи айгүй чанга юм билээ дээ. Чи учир нь олон доо. Миний өчиг юм учир. Өө тайлцсан. Хөөрхөн хөөсөн юм.